Шинэ 7 өдрийн мэндийг хүргэх үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн нуучны анхаарлаа болно. Улс аймгийн хөдөлмөрийн чуулган ахад малчдын зөвлөгөө боллоо. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэн багш нар төгсөгчдөөгөө багш савын эрдмийн уулзалтыг зохион байгууллаа. Тэрэм хаданд 1.3 км бетонын сууг шууд барих ажил эхэллээ. Цогцлбор 2 дахь сургуулийн 40 жилийн зориулсан багш сурагчдын тоглолтоллоо. Шүүх прокурор болон хууль ёсны байгууллагууд тулгамцсан асуудлуудаа хилцлээ. Эдгээр улмст мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Мэдээлж байна. Улс аймгийн хөдөлмөр эрхлэлтийн дэд хөтөлбөрийг боловсруулахад санал авах мөн ахмад малчдын зөвлөмж уриалгыг гаргаж залуу малчдад хүргэх зорилгоор аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газар аймгийн засаг дарга намаа газартай хамтран хөдөлмөрийн чуулган ахмад малчдын зөвлөгөөнийг зохион байгууллаа. Хөдөлмөрийн чуулганы ахмад малчдын зөвлөгөөнийг зохион байгуулснаар манай аймгийн хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, орон нутгийн онцлог нийцсэн ажлын байрыг бий болгох, өрх бүрийг ажилтаа орлоготой болгох, ажилгүй иргэдийг ажилтаа болгох, ажлын хүрээнд нэгцхэн хөдөлмөр эрхлэлтийн дэд хөтөлбөрийг боловсруулахад чуулганд оролцогчдоос санал авч зорилгоо тодорхойлох юм а. Хөдөлмөр эрхлэлтийн дэд хөтөлбөр батлагдсанаар аймгийн хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийг аль аль салбарт нэмэгдүүлэх нь тодорхой болох юм байна. За энэ чуулганы маань гол зорилго гэвэл одоо 2017-аас 20 онд улс аймгийн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, орон нутгийн онцлогт нийцсэн одоо ажлын байрыг бий болгох, ажилтгүй иргэдэд ажилтаа орлоготой болгох, өрх бүрийг одоо орлогожуулах ийм ажлын хүрээнд одоо хөдөлмөр эрхлэлтийн дэд хөтөлбөрийг одоо боловсруулна. Ажиллахаар ингээд одоо ирсэн зочдоос төлөөлөгчдөөс одоо саналыг авч нэгтгэх ийм ажил явагдаж байна. За мөн ахмад малчтаасаа бид нар одоо зөвлөмж уриалгыг одоо гаргаж залуу малчтай хүргэх юм. Залуу малчт маань одоо малаа яаж өсгөж боожуулахыг те эрүүл байлгах, за бэлчээрийн даацыг одоо яаж хадгалж авч явах ёстой гэдэг ерөнхийдөө залуу малчт маань ахмад малчтаасаа суралцах ийм зөвлөмж уриалгыг бол одоо өнөөдрийн чуулган зөвлөгөөн дээрээс одоо гаргах гар ингэж зорж ажиллаж байна. Ахмад малчдын зөвлөгөөнд нийт 19 сумдын тэргүүний малчид оролцож өөрсдийн санал бодлоо хэллээ. Ахмад малчид малын түүхийн үнийг өсгөх тал дээр төрөөс бодлого баримтлахгүй бол бидний хэл заншнаар чэнжүүдийн гар дамжсан нөхцөл түүхийн үн өсөх үү гэдгийг хэлж байна. Мөн бэлчээрийн даас хэзэрсэн өнөө үед бэлчээрийн менежмент чухал байгаагч онцолж байсан юм а. Зөвлөгөөнөөс бол ер нь ялангуяа малчдын зүгээс малчтаас одоо хөдөлгөөн эрхлэлт нь ямар дэмжлэг байна? Тэр засгаас юуг дэмжүүлмээр байна? Малчид өөрснөө яаж ямар хариуцлагатай, ямар үүрэгтэй баймаар гэдэг ийм санал зөвлөгөө гаргахаа гэж ахна ийм ихтгэлтэй ирсэн дээ. За ер нь малчдыг бүлэг оршоо зохион байгуулалтанд зүгээр орсон байгаа. Тэр бол зүгээр нэр төдийний. Бүр албан ёсоор тэрийг бас дээрээс төрөөс санхүүжүүл дэмжихгүй бол тэр ерөөсөө нэг хэдэн хүн оршоо байгуулж яагаад нэг дундаасаа нэг цаа мөнгө хөрөмтөл болгоод нэлээд хэдэн оршоо бий болсон бол тэр нь зүгээр нэг үйл ажиллагаа явуулж болдгоо. Дээрээ одоо хамгийн гол нь хөрөнгийн биер жигжмэн Монгол улстай нэгдсэн нэг ажиллагаа байхгүй учраас тэр бидний хөрөмтөл болгосон цөөхөн төгрөг бол ерөнхийдөө нэг нөөтийн татварт яваал дуусчаал тэгээ нэг оршоо зогссон юм байдалд байгаа. Залуу малчид хандаж хойшид ажиллахад бол ахмадын сургаалыг ер нь цаг тухайд нь биелүүлж малаа сайн малжах хэрэгтэй. Одоо 90-ад оноос өмнөх бидний хөдөлмөрлөсөн их хөдөлмөрийн хэмээг одоо залуу малчид л өвлөн сурах, ялангуяа малаас ашиглах сүү цагаад аришэр тэр үед саажсэн сайлаас холбос саажсныг одоо энэ хойшд хувийн аж ахуйд хүрсэн ч гэсэн одоо хойшд энийг одоо дэлгэрүүлэн ажиллаж малын ашиг хэмээг одоо авч ашиглах талаар одоо залуу малчидад ажилламаар байна. Малчдад толгомцоо асуудал бол одоо энэ малаас ашиглах ашиг хэмээг бол одоо шууд чэнжийн гараар дамжуулгүй тэгээд шууд явж өгдөг тийм нөхөрлөл байгаа ч гэсэн нөхөрлөл тушаал нь одоо өргөдөлтэй ажиллахгүй нэрийн төдий байна. Одоо ингэж хамтын хүчээр ажиллавал бидний малаас авах ашиг хэм ямар ч үйлдвэрлэлд ээж өгөх юм хэд энэ чинь нэлээд бидэнд ашигтайгаар байх гэж бодож байна. Өнөөдрийн байдлаар манай аймагт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тал дээр 6 төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа юм. Цаашлаад энэ жилд 1000-аас 1500 орчим ажлын байрыг шинээр бий болгохоор төлөвлөсөн байна. Дараагийн мэдээ
Тэртээ 1942 оны 10 дугаар сарын 3-нд хүн нэмэлтийн факультет нэртэйгээр байгуулагдаж байсан Монголын нууган боловсролын байгууллага болох анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн 75 жилийн энэ он тохиож байна. Он хүрээнд тус сургуулийн эрдэмтэн багш нар 21 аймаг 9 дүүрэг клиникийн 16 эмнэлэгт ажиллаж байгаа төгсөгчдөөг багш шавын эрдмийн уулзалтыг зохион байгуулж байгаа юм. Тэгвэл өнөөдөр манай аймагт тус уулзалт болсон байна. Монгол улсад хүний их хэмж бэлтгэж эхэлсэн болон сургууль үүсч байгуулагдсны 75 жилийн огтны анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль аймгийн эрүүл мэндийн газартай хамтарсан багш шавын эрдмийн уулзалт 2017 сэрбд уулзалт сургалтыг манай аймагт зохион байгуулж бүх шатны эрүүл мэндийн байгууллагын эмнэлгийн мэргэжлүүдийг хамрууллаа. Уулзалтад анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн захирал академич анагаах ухааны доктор профессор Батбаатараар ахлуулсан гавьяат болон доктор профессор багш нар хүрэлцэн ирсэн юм а. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль нь манай улсад ажиллаж байгаа нийт 42 мянган гаруй эмнэлгийн мэргэжлүүдийн 90 орчим хувийг бэлдсэн томоохон сургууль юм а. Уулзалтын үеэр эрдэмтэн багш нар эмч мэргэжлүүдэд ажлын байрны сургалт явуулсан нь их нь ач холбогдолтой зүйл болох нь харагдаж байлаа. 1942 оны 10 сарын 3-ны өдөр Монгол улсад дээд боловсролын байгууллагыг бэлтгэж эхлэх юм суурь тавьсан байдаг. Үүний 3 чулууны нэг нь хүн эмнэлгийн факультет буюу манай их сургуулийн суурь тавьсан байдаг. Тэрнээс хойш мэдээж олон 10 мянган эмч эмнэлгийн ажилчдыг бэлдсэн. Яг өнөөдөр Монгол улсад ажиллаж байгаа 42 мянган эмч эмнэлгийн ажилчид 90 гаруй хувь нь манай сургуулийн төгсөгч байна л да. Тийм учраас бид энэ ойн хүрээндээ 21 аймаг 9 дүүрэг клиникийн 16 эмнэлгүүдээр явж шавнартайгаа уулзаж, ажил амьдралтай танилцаж, сургалтууд явуулж багш шав эрдмийн уулзалтыг хийх ажлыг ингэж байна. Энэ удаад бид Увс аймагт хүрэлцэн ирж байна. Увс аймгийн эрүүл мэндийн ажилчид маань сайхан хүлээж авч, сайхан зохион байгуулж байна. Ажил нэг сайхан өөдрөг байгаа маань гэж өнөөдөр энэ уулзалтаараа бид олон сайхан нэртэй профессорууд, манай гавьяат багш нар маань их том баг ирсэн учраас энэ Увс аймгийн эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмчилгээ ажлыг өгөөжтэй сургалтууд болох болов уу гэж найдаж байгаа. Энэ мэдээж Монголын эрүүл мэндийн салбар тулгамж байгаа асуудлууд энэ 21-р зуунд ч одоо мэдээллийн зуун болоод байна шүү. Мэдээллийн зуун гэдэг маань бидний төсөөлшгүйгээр энэ мэдээллийн хурд асар хурдтай солигдож байдаг. Гэтэл бол энэ өдөр шөнөгүй энэ эрүүл энхийн манаа зогсож байдаг эмч эмнэлгийн ажилчид маань тэр болгон мэдээллийг цаг тухайд авч өндөө болж чадахгүй шүү. Тийм учраас бид энэ эдний нэг зорилго нь юу вэ? Ажлын байранд их сургалтуудыг явуулъя. Хамгийн сүүлийн үед эмчилгээ уншилга болон эмнэлгийн тусламж үйлчилгээгээр гарсан энэ бодлогын өөрчлөлт, шинэ мэдээлэл, шинэ технологиг бол бидний цаг алдалгүй эмч нартай хүргье гэсэн бас нэг бидний ажлын зорилго байж байгаа. Багш шавын эрдмийн уулзалтын үеэр олон жил эрүүл мэндийн салбарт өргөтөлтэй ажилласан эмч эмнэлгийн мэргэжлүүдийг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн дээд шагнал эрдэнийн очир медаль, мөн засгийн газрын шагнал эрүүл мэндийн тэргүүний ажилтан цол тэмдэг, засгийн газрын жуух бичиг, мөн ажиллах хугацаанд залуу үедээ сурч мэдсэнээ заа сургаж, олон шав бэлдсэн эмч нарт анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдмийн зөвлөс олгодог клиникийн профессор цолоор тус шагналаа. Мөн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэн багш нар хүнд өвчтнүүдэд үзлэг хийж зөвлөгөө өглөө. Ерөнхийлөгч Казахстан улсыг зорино. Эх сарын 8-ны өдөр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын ээлжид уулзалт болно. Уг уулзалтад оролцохоор Монгол улсын ерөнхийлөгч Казахстан улсыг эх сарын эхээр зорихоор боллоо. Манай улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад 2004 онд элсэн бөгөөд ажиглагч гишүүний статустай юм а. 2001 онд байгуулагдсан тус байгууллагад Оросын улбаны улс бүгд найрамдах хэдэд улс Казахстан, Тажикстан, Кыргызстан, Узбекистан улсууд гишүүнчлэлтэй байдаг байна. Энэ жил Казахстан улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг даргалж байна. Маргааш хэлийн бомбтууд ажиллахгүй. Хэлийн бомбт тэдгээрийн дэглэмийн тухай Монгол улс бүгд найрамдах хэдэд ард улсын засгийн газрын 2004 оны хэлэлцээрийн 4-3 заасны дагуу Монгол хэдтийн хэлийн бомбтууд 2 өдөр амарна. Тодорхойлбол 2017 оны 5 дугаар сарын 30-ны өдөр буюу маргааш бүгд найрамдах хэдэд ард улсын Лууд завны баярын өдөр, 2017 оны 6 дугаар сарын 1-ний өдөр буюу Пүрэв гарагт Монгол улсын хуулийн дагуу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тус тохиож байгаатай холбоотойгоор ажиллахгүй юм байна. Харин олон улсын галт тэрэг болон нисэх онгоц хуваарийн дагуу зорчих болно.
Хакуха даваа жаргал 38 дахь төрүүгээ авч түүхэн рекордыг шинжиллээ. Японы мэрэгжлийн сумма бүхийн 5 дугаар сарын Нацу Байшо 60 дэх аварга Якозуна Хакуха даваа жаргал 38 дахь төрүүгээ үрдснээр өндөрлөө. Тэрээр нэг шуналгүйгээр 13 дахь удаага дөрвөлж өөрийн хувийн болон түүхэн рекордыг инхүү дахин шинжилэн тогтоолоо. Нацу Байшод Монгол бүгчүүдийн үзүүлсэн амжилтаа сонирхолтой. Якозуна Какиро Ананд 1 даваа 4 унаа 10 өдөр үнжсэн Якозуна Харма бүж бимодорж 11 даваа 4 унаа Озик дөрөвнө бүж ган эрдэнэ 12 даваа 3 унаа Сиквака даваа ши мөнх хорвол 10 даваа 5 унаа Майг шир Чойшима мөнх сайхан 5 даваа 10 унаа Таканева баасан дорж 5 даваа 6 унаа 4 өдөр үнжсэн Ичинож Ичиноруу 8 даваа 7 унаа Хараваши дөлгөөн 7 даваа 8 унаатай баашиг дуусглаа. Мөн жюрэ зиндаанд барилсан 3 бүх бүгд качикиш хийсэн байна. Үндэсний бүхийн холбоо ИХ хуралдааныхаа талаар мэдээлэл хийж байна. Монголын үндэсний бүхийн холбоо ИХ хуралдааныг хуралдуулж шинэ тэргүүнээ сонголоо. Тус холбооны тэргүүнээр гац уртын Чинбат сонгогджээ. ИХ-ийг зохион байгуулах ажлын хэсгийн анхлагч Хүрэлбаатар 5 дугаар сарын 28-нд үндэсний бүхийн холбооны ээлжид бус их хурал амжилттай хуралдаж хэлэлцэх асуудлаа бүрэн хэлэлцсэн. Шүүхийн шийдвэрийн дагуу энэ хурал болсон учраас бүхийн холбооны хуучин удирдлагууд болон зарим хэвлэлээр хууль бус хурал гэж хэлж байгаа нь үндэслэгүй юм. Улсын дээд шүүхийн 2003 оны 7 дугаар сарын 403 тогтоолд Монгол үндэсний бүхийн холбооны тэргүүнийг сонгох тухай ээлжид бус их хурлыг зохион байгуулахыг цэцдийн зөвлөлд үүрэг болгосугай гэсэн тогтоол гарсан. Энэ тогтоолын дараа 3 шатны шүүх хурал болж эцсийн шатны шийдвэр гарсны дараа энэ хурлыг хуралдсан юм а. ИХ-д 170 төлөөлөгч оролцсон. Үндэсний бүхийн дүрмд 200 орчим төлөөлөл байдаг. Хурлын нэрс нь 85% байсан гэж үзэж байгаа учраас эрс бүрдсэн байна. Хурлаар 3 асуудал хэлэлцсэний нэг нь холбооны тэргүүнийг сонгох асуудал байв. Дархавар Баямөнх, Дархавар Сүхбат, Хинтээ аймгийн бүхий холбооны тэргүүн Хүдрбаатар, Гацууртын Чинбат нар нэр дэвшсэн. Ингээд эхний 3 нэр дэвшигч нэрээ татаж Чинбатыг 99.9%-аар сонгосон гэж мэдээллээ. Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчид хандивын данс нэ. Монгол улсын 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчид энэ сарын 27-нд нэр дэвшигчийн үнэмлэх болон батламжаа гардавсан юм а. Нэр дэвшигчийн үнэмлэхээ гардсны дараа нэр дэвшигч болон нам сонгуулийн зардлын данс нэх эрхтэй юм. Зардлын дансаа нам нэр дэвшигчид сонгуулийн ерөнхий хороо болон татврын ерөнхий газар үндэсний аудитын газарт данс нээлгсэн өдрөөс хойш 5 хоногийн дотор бүртгүүлэх үүрэгтэй ажээ. Ерөнхийлөгчийн сонгуульд нам нэр дэвшигчээс зарцуулах зардлын дээд хэмжээг үндэсний аудитын газраас нэр дэвшигчээс сонгууль зарцуулах зардлын дээд хэмжээг 3.9 тэрбум төгрөгөөр намаас зарцуулах зардлын дээд хэмжээг 6.9 тэрбум төгрөгөөр тогтоосон. Нэр дэвшигч сонгуулийн зардлын дансанд өөрийн хөрөнгө сонгуулийн хандивыг хөрөнгөлүүлэн нам нэр дэвшүүлсэн өдрөөс эхэлж сонгуулийн зардлын тайлан хөргөл өдрийг дуустал хугацаанд намын сонгуулийн зардлын данснаас зарлаг гаргаж болох ажээ. Дараагийн мэдээ 2015 оноос манай аймагт хэрэгжиж байгаа чацарган туслын хүрээнд тэрэм хадны сувг шуудууг ихсгэх усны хуваарлтыг зөв хийх цаашлаад газар тариалны эрхлэгчдэд тулгамдаг услалтын системийг сайжруулах зорилгоор 1.3 км бетон сувг шуудуу барьж байгуулах юм а. Тэгвэл тус барилга байгууламжийн анхны ажлыг SST 5 компани хийж эхэлсэн байна. Тус сувг шуудууны барилга байгууламж нь нийт 72.5 сая төгрөгийн төсөв өртөгтэй. Бөгөөд 53.7 сая төгрөгийг Германы талаас буюу чацарган төслөөс шийдэх бол үлдсэн 15 сая төгрөгийг орон нутгаас санхүүжүүлэхээр яригдсан юм байна. Тэгвэл одоогоор альч санхүүжилт нь орж ирээгүй байгаа бөгөөд барилгын ажлыг гүйцэтгэгч SST 5 компани өөрийн хөрөнгөөр барилгын ажлыг эхлүүлээд байгаа юм байна. Энэхүү сувг шуудуу баригдсанаар усыг зөвхөн тараах бус усны нөөцийг ихэлсгэх, цаашлаад тухайн байгууламж нь усан байсан хэлбэрээр усаа хадгалах боломж үүсэж байгаа юм байна. Ус хуримтлуулахын тулд хэмэл нуурыг бий болгох юм байна. Өмнөх ус хуримтлуулах хэсгийн 70 сэтэрснээс болж тус ажлын төсөв төртөг нэмэгдсэнийг гүйцэтгэгч компани төлөөлөл ярьж байна. Барилгын ажлыг хийснээр харилцаагаар 45 хоногийн дараа ашиглалтанд оруулах боломжтой гэж байна. Услалтын системийг хийснээр усны нөөцийг ихсгэх мөн энэ орчимд байгаа чацарганы талбай хөлсийн ногоо тариалжлын усны хэмжээг нөөцийг ихсгэж өгөх юм байгаа. Энэ сувг шуудуу зөвхөн өнөөдөр ус тараах хөргөх хэмжээний биш, нэгээр хэлбэл ус сувг болж усны бассейн болж өгөх давуу талтай. Энийгээр бол яг их зөөрөм одоо энд нуурмаг гаргахаас хэд дахин чиглүүлсийг энд хөрвүүлж хизээч одоо авахд бэлэн байх боломжтой болно гэсэн. Энд байгаа тариаланчдын маань ихэнх нь бол 7 сараас эхлээд усны одоо гачигталд орж эхэлдэг. Энэ усны гачигтанд орснараа ургац алдах талтай байсан. Энэ асуудлыг шийдэхийн тулд энэ ажлыг бид өнөөдөр ингэж хийгээд эхлүүлж байна.
Энэ ажил маань хийсэн түл одоо төсөвтэй багтахгүй хэмжээнд хүрсэн байна. Яагаад гэвэл хаврын үерээр далан маань бас сэтэрсэн маш их ажил хийх туцаа юм байна. Тэгвч өнөөдөр төслийн мөнгө орж ираагүй ч гэсэн гүйцэтгэгч хамбаа маань өөрийнхөө одоо төсөв зардлын энэ ажлыг хийгээд ингэж явж байна. Төлөвлөсөн хугацаа бол 8 сарын 15 гэхэд бол дуусгах гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. Тэгвэл одоо эхний усыг бол одоо 6 сарын 9 гэхэд одоо хэрэглэгчд өгч эхлээд тэгээд нэг 7 хоног услахаа хийлгээд тэгээд дахиж усаа хаагаад тэгээд нэг 7 хоног ажил яваад дахиад нэг 7 хоног услахаа яваад гэх мэтлэнгээр явахгүй бол болохгүй байгаа. Ийм л одоо асуудал. Уг нь бол яг юугаараа гүйцэтгэх юм бол нэг сарын 45 хоногийн одоо багтаамжтай ажил юм байгаамаа. За ингээд бол одоо бид гол асуудал бол энэ далан бол сэтэрсэн байгаа. Эний бол одоо төлөвлөгөөд төсөнд бол ороогүй байсан. Анх бол далан одоо битүү байсан. Энэ бүрэн битэн байсан. Энэ хаврын одоо шар усны үеэр бол далан сэтэрсэн одоо юм байгаа. Одоо ямар ч гэсэн эхний ээлжинд одоо 300 м газрынхаа ажлыг хийгээд тэгээд далангийн бүтүүлж өгч услахаагийн одоо эхлүүлэх одоо ийм л зорилготой ажиллаж байна. Тэрэм адан тариалны эрхлэгчид усалгаагаа шийдэхэд хүндрэлтэй байсан ба энэ асуудлыг шийдэх зорилгоор часарган төслөөс энэхүү томоохон бүтээн байгуулалтын ажлыг хийж байгаа нь төрийн нуруунд дээрх ачаа дарамтыг багасгаж өгч байгаа бодит ажил болж байгаа юм. Дараагийн мэдээ. Манай аймгийн тэргүүний сургууль болох Зогсолбор 2 дугаар сургуулийн түүх 40 жилийн ирэх 8 дугаар сарын 19-ний өдөр тэмдэглэл өнгөрүүлнэ. Тус сургуулийн зүгээс өгөгдөж олон бүтээж ажлуудыг хийсээр байна. Тэгвэл өнгөрсөн бэм гарагт сургуулийнхаа авьяаслаг багш сурагчид ажилчдын нэгдсэн тоглолтыг Оройд хөгжмөн жүжигийн театрт амжилттай зохион байгууллаа. Урлаг спортын алдарнууд эрдэмтэн мэргэд төр нийгмийн зүтгэлнүүдэд бүрэн дунд боловсрол эзэмшүүлж амьдралынхаа замд хөдөлсөн Зогсолбор 2 дугаар сургуулийн 40 жилийн энэ онд тохиож байгаа юм а. Ойн арга хэмжээг 8 дугаар сарын 19-ний өдөр тэмдэглэл өнгөрүүлнэ. 2000 гаруй сурагчтай Зогсолбор 2 дугаар сургуулийн сурагчид аймаг улсын чанартай уралдаан тэмцээнүүдэд өндөр амжилт үзүүлсэн ирсэн. Тэгвэл тус сургуулийн зүгээс ойгоо хөгтөн авьяаслаг багш сурагчид ажилчдын нэгдсэн урлагийн тоглолтыг өнгөрсөн бэм барагт Оройд хөгжмөн жүжигийн театрт 2 удаа амжилттай зохион байгууллаа. Тоглолтод 200 гаруй авьяаслагч оролцсноор томоохон арга хэмжээ болсон юм а. Зогсолбор 2 дугаар сургуулийн түүхт 40 жилийн энэ 8 сарын 19-нд болно. Тэгээд энэ 40 жилийн одоо багш ажилчид сурагчдын хамтарсан тоглолтоо үе үеийн одоо энэ сургуульд ажиллаж байсан багш ажилчид, төгсөгчид, сурагчид одоо эцэгчүүдтэй зориулан бид бүхэн бас тоглолтоо хийж байна. Тэгээ өнөөдрийн бид бүхний бас урилгыг хүлээн авч тоглолтод хүрэлцэн ирсэн нийт одоо хүмүүстэй бас баяр талархснаа нийт хамт олонныхаа өмнөөс илэрхийлье. Энэхүү тоглолтод нийт 200 гаруй бас авьяаслаг багш, сурагчид, үе үеийн төгсөгчид оролцож байна. Тэгэхээр өнөөдөр энэ сайхан өдрийнхөө тоглолтыг маань хүрэлцэн ирж үзэж байгаа. Энэ авьяаслаг багчуудын маань, багш сургууль хүмүүжлэгчдийн маань 40 жилийн өмнө өргөн барьж байгаа тоглолтыг үзэж сонирхож байгаа улаан өмчтэй маш баярлж байна. Энэхүү тоглолтыг Зогсолбор 2 дугаар сургуулийн үе үеийн төгсөгчид, үе үед ажиллаж байсан багш ажилчид мөн сурагчдын эцэгчүүд хүрэлцэн ирж үзэж сонирхлоо. Тоглолтыг зорж ирж үзсэн үзэгчдийн сэтгэлээс хаваалцсан юм а. Энэ сургуулийн одоо хандвийн тоглолтод одоо оролцсондоо маш их баяртай байна. Маш их авьяаслаг, маш их цогцлог хөгтүүд байдсан байна. Багш сурагчтай сайхан тэмдэглэж өгтөж тэмдэглээрэй гэж яриад байна. Тэгээд одоо цааш ажил хөдөлмөрийн өндөр амжилтаар дахин өндөр амжилтаар өгтөж одоо өчнөө олон өндөр мэргэжилтэй өчнөө олон төгсөгчтэй юм байна. Тэгээд үдээд маш сэтгэл маш их өндөр байлаа. Охинд 10 дугаар ангидаас нэг сургууль төгсөө сургуулиас одоо юуна мос суралцаад ирээд дахиад ирээд ажиллаж байгаа юм. Яа энэ сургуульд ажиллаж байгаа математик Монгол хэлний багш гэж байгаа. Энэ тоглолт бол маш өндөр түвшинд болсон байна. Тэгээ маш их баяртай байна. Энэ тоглолт бол энэ дараамын хүмүүсээс дутчихгүй тийм гоё тоглолт болсон байна. Зогсолбор 2 дугаар жилийн тоглолт. Жил болж байгаа учраас Зогсолбор 2 дугаар сургуульд амжилт хүсье. Уугаа сайхан хийгээрэй. Зогсолбор 2 дугаар сургуулийн 40 жилийн анх хүрээндээ зохион байгуулсан урлагийн тоглолт заал дүүрэн үзэгчтэй халуун дулаан уур амьсгал дунд болж өнгөрлөө.
Дараагийн мэдээ. Аймгийн цагдаагийн газар засаг даргын тамийн газрын хууль зүйн хэлтстэй хамтран эрүү хэв журмын өнөөгийн нөхцөл байдал сэдвийн хүрээнд аймгийн шүүх прокурорын болон хууль хүчний байгууллагуудын зөвлөгөөнийг зохион байгууллаа. Энэхүү зөвлөгөөнөөр цаашид гэмт хэргийн гаралтыг хэрхэн бууруулах хийгээд урьдчилан сэргийлэх тал дээр ямар үйл ажиллагаа зохион байгуулах чиглэсэн зөвлөмжийг гаргах юм. Зөвлөгөөнд бүхий л хүчний байгууллагын төлөөлөл оролцсноос гадна аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дарга Насанбат оролцож, хууль хүчний байгууллагын төлөөллүүдээс тухайн байгууллага дээр гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх талаар ямар ажил зохион байгуулж байгаа талаар асуулт асууж тайлбар авсан юм а. Манай аймгийн хувьд гэмт хэрэг зөрчил өмнөх жилийн мөн үетэй харьцуулахад багассан хэдиж зарим гэмт хэрэг ихссэн байна. Үүнд хүчингийн гэмт хэрэг архитан согтурсан үедээ үйлдсэн гэмт хэрэгүүд ихсэх хандлагатай байгааг хэлж байна. Хамгийн их гэмт хэрэг зөрчил гарч байгаа 2 сум байгаа юм. Үүнд улангом өндөр хангас сумууд багтж байна. Шүүх прокурор болон хууль хяналтын байгууллагуудын нэгдсэн зөвлөгөөнийг хийж байна. За энэ зөвлөгөөнөөр бол хууль хяналтын байгууллагуудын урьдчилан ажлын уялдаа холбоо хамтын ажиллагаа бэхжүүлэх чиглэлээр дээрэс нь бол нэгдүгээр удирдлагаа мөн энэ зөвлөгөөнийг хийгдсэн байдаг. Энэ зөвлөгөөнийхээс гарсан шийдрүүдийнхаа хэрэгжилтийн асуудлыг хэлэлцэж дараагийн бидний хууль сахиулах байгууллагын дунд оршиж байгаа дутагдал ажил амжилт тэр дутагдлын асуудлыг амжилтаа бол ярилцаж бол ингээд шүн хэлэлцэж бол зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За зөвлөгөөний нэр томьёо бол эрүү хэв журмын нөхцөл байдал өнөөгийн нөхцөл бол хэр байна вэ тийм ээ. Гэмтэргийн нөхцөл байдлын ямар хөө байна уу? За гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлуудаар нь байгууллагаас салбарын хэмжээнд нь хэрхэн явагдаж хийгдэж байна уу гэдэг чиглэлээр бол бид нар бол санал бодлоо ярилцж байна. За бол байгууллагуудаас бол нэлээд олон саналуд бол гарч байна. Энэ асуудлыг бол зөвлөгөөнөөр бол тодорхой зөвлөмж гарч зөвлөгөөнийхөө асуудлыг бол дараагийн шатанда бол хэрэгжүүлж юм ажиллах тийм асуудлууд бол ингээд яригдж байна. Өнгөрсөн оны мөн үеэс хүчин дэх гэмт хэрэг маань бас Улаангой болон Увс аймгийн хэмжээнд өсөх хандлагатай байна. Энийг бас бид бас цаашд анхаарч тодорхой арга хэмжээ зүйн зохион байгуулахгүй бол бас болохгүй нэ гэдэг бас өнөөдөр байдлаас харагдаж байна. За мөн дээрээс нь Увс аймагт өмнө гарч байгаагүй одоо газ үнэмшлэх төрлийн гэмт хэрэг бол улсын хэмжээнд дайргаж байгаа хэдий ч манай Улаангойд бол гарч байгаагүй. За энэ байдлаар бол одоо 4 хүүхэд газ үнэмж нэг нь одоо газар дээр амь нас нь 8 нас алдсан хэрэг бол өнгөрсөн 7 хоногт энэ уртын 7 хоногт гараад одоо мөрдөн мэсэж ажиллагаа хийгээд явж байна. Энэ дээр бас тодорхой хэмжээний газ үнэмж зарах зэгүүдийг нэгтгэх гэдэг юм насан туршийн хүүхдүүд газ зарахгүй байх талаас бас анхаарах нь зүйтэй. Одоо да ялангуяа энэ дулааны зугаалгах өдөрт эхэлж байгаа холбогдсон одоо хүн болгонгол өдөр тутмын хэрэглээний газыг хэрэглэдэг асуудлыг бол ямар нэгэн байдлаар хязгаарлах нь бол зүйтэй юм а гэдэг бол бас харагдаж байна. Арх согтуур хундан зүйд хэрэгэлсэн залуучууд маань хоорондоо маргадаг, үйл ялах зүйлээс болж бие нэг цохид зодож гэмтэл учруулдаг гэдэг асуудал бол байж байна. Мэдээж архитан согтурсан үедээ үйлдсэн гэмт хэрэг ихсэж байгаагийн гол шалтгаан нь эмх замбраагүй болгосон архи худалдаалах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл юм а. 30 мянган хүн амтай суманд 30 гаруй архитан согтууруулах ундагаар үйлчлэх цэг ажиллаж байгаа нь гэмт хэрэг зөрчил ихсэх гол шалтгаанд тооцогдож байгааг аймгийн прокурорын байгууллагаас мэдгдлээ. Ингэснээр гэмт хэргээс урьдчилан сэргийлэх гол арга зам нь архи зардаг дэлгүүрээ багасгах, архиар үйлчилдэг бар, ресторан, кафе, паб цөөлөх нь шалгарсан арга байж магадгүй юм а.